Энэ хуулийг бол дэмжиж байгаа. Одоо яг хэлэлцэж байгаа хууль нь тэмүүлэн тэргүүтэй гишүүдийн санаачилсан хууль юм байна. За энэний дараа пүрэвдорж гишүүний санаачилсан хууль явах юм байна. Тэгээ хэлц хэсгээ дэмжсэний дараагаар энэ хуулиудыг хамтдаад хэлцэх нэ гэж ойлгосон. Тэгэхээр миний асуулт дараа нь бас пүрэвдорж гишүүн сонсч байгаад өөрөх төр яг энэ асуултыг хариулаад өгөөрэй. Нэгдүгээрт надаас сая одоо яг манай дүүргийн иргэн ирсэн би нэг тодорхой дөрвөн асуултыг л асууя. Нэгдүгээрт тэтгэр тогтоологсон хүн энэ хуулинд одоо нөхөн тооцоход хамрагдаж болох уу гэж байна. Одоо тэтгэрээ тогтоологчихсан. Тэгээ баримт материалаа бүрдүүлээд шаардлага хангуул энэ хуулинд хамрагдаж болох уу гэж асууж байна. Хоёрдугаар асуудал яг өнөөдөр бүр ингээд тэтгэврийнхээ материалыг өгөх гээд зогсож байна. Та энийг асууж өгөөч ээ гэж байна. 62 настай. Өмнө нь ерөөсөө тэтгэврээ тогтоолгож байгаа. Тэгээ одоо яг өгөх гэхээр энэ хууль хилцгээр өгөх өгөхгүй юу гэдгээ шийдэж чадахгүй. Хуулийн дээр бол 60 нас хүртэл гэж заачсан болохоор энэ хүн надад хамрагдахгүй бол би эрт хөөгж явах уу гэсэн ийм асуудал байгаа. Гурав дахь асуудал бол энэ дөрөн хүүхэдтэй ээжүүд нэг дээрүүд нилэн эрт нөгөө тэтгэврт нь гаргаад цалин их баг тогтоолгосон гэд би 12-16 онд бас нэг шүүх мөхөд хамтжсэн зүйлүүд байсан. Тэгээ энэ ээжүүд бас энэ хуулинд одоо хамрагдаж болох уу гэж асууж байна. За хамгийн сүүлчийн асуулт нь бол хуваарь хөдөлмөр эрхлэгч гэж байгаа. Тэгэхээр нэг гишүүнтэй хувийн компанид одоо ажиллаж исэн хүн ч юм уу ер нь ийм хувийн хөвшлийн аж ахуй нэгжид тийм үү ажиллаж исэн ийм хүмүүс энд хамрагдаж болох уу гэсэн яг ийм дөрвөн тодорхой асуултанд хариулж өгөхгүй юу? А тэмүүлэн гишүүн асуулт нар бол За, бодомтой гишүүнд бас баярлалаа. Тэгээд энэ яг тодорхой бас дөрвөн асуултыг бол асуулаа. За, тэгэхээр ерөөсөө энэ малчин болон хуурай бизнес эрхлэгчийн тэтгэврийн дадлагын шимтгэлийг нөхөн тооцох тухай энэ хуульд манд одоо хэн амрагдах вэ гэдэг асуулт байна. Тэгэхээр ерөөсөө хэн амрагдах вэ гэхээр нийгмийн даатгалын сангаас олгох одоо энэ өндөр насны тэтгэвэр, нийгмийн халамжийн тэтгэвэр, одоо цэргийн аль пасны тэтгэвэр тогтоолгоогүй гэж байна. Тэтгэвэр тогтоолгоог. Тэгэхээр энэ бол нэгдүгээрт бол огт өмнө нь бол тэтгэвэр тогтоолгож байгаагүй хүн бол одоо тогтоолгож болно аа. За хоёрт бол ямар насны хүмүүсүүд энд хамрагдах вэ гэхээр энэ бол 15-аас 60 насны одоо 61 нас хүртэлх гэж байна. Тэгэхээр энэ иргэд бол бүрэн хамрагдах насны хувьд бол хязгаарлалт барьер нь бол ингэж байна наа гэдэг байна. За гуравдугаарт ерөнхийдөө бид нэр энэ малчин болон одоо хуваарь хөдөлмөр иргэний одоо 1995-аас 2019 онд малчнаар ажилласан буюу аа данстай байсан хугацаа гэж байна. Аа данстай байсан хугацаа энэ хугацаанд. За эсвэл одоо юу гэдэг нь тухайн тэр орчин сууж байгаа сум дүргийн засаг даргын тодорхойлолт гэж байна. Сум дүргийн тухайн тэр малчин болвол. За тэгээд хуваарь хөдөлмөр эрхэлж байсан буюу татвар төлсөн хугацаанд төлөгдөөгүй тэтгэврийн даатгалын шимтгэлийг бол нэг удаа нөхөнлүүлнэ гэдэг. За ер нь хуваарь хөдөлмөр эрхлэгч юу юм бэ гэдэг асуудал бас хуулийн дээр бол бүрэн тусгаж өгсөн. Тэгэхээр хуваарь хөдөлмөр эрхлэгч гэдэг нь бол дангаараа болон бусадтай хамтран аж ахуй эрхэлж татварын албанд бүртгүүлэн бизнесийнхээ үйлчилгээнд нөлөөлөх шийдвэрээ хараат бусаар бие даан гаргадаг иргэн ингэ заагаад өгсөн байна. Тэгэхээр ерөөсөө энэ хуулийн энэ заалтанд хамрагдаж байгаа иргэд бол болноо л гэж ойлгож байна. За баярлалаа. А дөрөн хүүхдтэй бол яг саяхан бас энэ хуулийн одоо насныхын хязгаарт нь багтж байгаа бол болон замун дээрээс нь одоо юу гэдэг өмнө тэтгэвэр тогтоологч байгаагүй бол бас болно. Тэгэхээр энэ хүрээндээ бол дөрөв хүүхдтэй байсан ч хамаагүй одоо энд бол хамрагдаад яваад болно л гэдэг.